Калиен катионыг натрийн гексанитрокобалтаар тамирч чанарын урвалжийг авч үзье. Үүний тулд цөмөрөө калиен катион агуулсан давс буюу калий йодын уусамлаас 3 шилэндээ тасалж авна. За энэ уусмал дээрээ натрийн гексанитрокобалтыг уусмал байдлаар нэмж өгнө. Үүний тулд хуруу шилэндээ нэрмэл ус баг зэргийг хийгээд за энэхүү хуруу шилэн дээрээ шилтэй уусмал дээрээ гексанитрокобалтын нунтаг нэмнэ. За энэхүү хуурай бодисныхоо өнгө болон гексанитрокобалтад натрийн уусмлын өнгийг сайн тэмдэглэж аваараа өрөөс өнгөтэй уруулж үүссэн байна. За энэ бодисыг туршилт хийх явцдаа найруулдаг учраас энэ уусмлыг бага хэмжээгээр найруулж хэрэглэнэ. За калиен катион нь натрийн гексанитрокобалтаар шар өнгийн тундас үүсгэх ёстой. За урвал явагдаж шар өнгийн тундас үүссэн байна. За энэхүү тундас нь доошоо тунаж уусмал явандаа бол өнгөхгүй тундсан доороо шар өнгөөр туннаа.